гол морны урсас бүрэлдэг их яг одоо давах 1446 оны үеийг бид нар төвч зайлуулжсэн. Одоо бид нар хот суурин газруудын хог хаягдлыг тоос шорох цэвэрлэхэн ажлуудыг хэлүүлэх зайлшгүй шаардлагатай гэж харж байгаа. Тэр удаараач гисэн. Энэ ажлуудыг нэгдүгээр эхлүүлж байгаа. Хоёрдугаар нь Монгол Улсын засгийн газраас аль жуулчлал хөгжүүлэх жилийн хүрээнд бол 2023, 2024, 2025 оныг монголчлох жил болгож албасаар зарласан. Бид нар хаалганаас ахуулаад хомроо хүртлэх бүхэл одоо хог тоос шорогоо цэвэрлэх ёстой гэж бид нар харж байгаа. Тэгвэр одоо гэр хорооллын хөрсний бохирдол угаацаа асагдагч гэдэг юм уу? Энэ дээр бас ингэж харьцуулт хийж шүүмжилжсэн л да. Та энэ дээр юу гэж хэлэх вэ? Яг нь ер нь бол нөгөө сайд заавал ингэж бүх ажилд оролцдог нь ямар ч чамцтай байл гэдэг асуудал агуулгах хүнд чинь гэж ойлгосон. Бүгд найм тас Солонгос улс, Сингапур улс хөгжлийн эхлэл бол бүгд тэрэл хогоо цэвэрснээс эхэлдэг. Бидний хувьд айл өрх гэр бүхэн өөрийнх нь гэр ороо ямар гэдэг үлээ. Монгол хүн бүрийн өөрийнхөө одоо зочны өгтөхтэй ямар сэтгэлээр өгтдөг үлээ үнтэй л холбоотой шүү дээ. Бид нар өнөөдөр үгдийн нийслэл аймаг, за дүүрэг, сумдуудад бол тодорхой хэмжээний одоо өнөөдрөөс альбан талбараа талбайсаар гараад явчлаа. Тэгэхээр энэ бол ихний бүх нийтийн их цэвэрлэгээ бол бид нар хийх шаардлагатай гэж харж байгаа. За мэдээж ажил жуулчлалын жилтэй холбоотой. Гэхдээ нөгөө талдаа бид нар хөрсний бүхэл ямар их хэмжээтэй байгаа билээ. Монгол хүн бүрийн санаа зовх хэмжээнд очичихсан. Магадгүй нэгтэлтэй жишээлбэл утаа шиг нүтэнд харагддаггүй учраас хүн болгон энийг одоо нэг ярьдгүү, хэлдгүү байдаг те. Тэгэхээр бид нар энэ хөрсний бүхэлтэй холбоогүй асуудлыг бол нэг тийш нь гаргаж шийдвэрлэхгүй бол гамшиг хэмжээнд очичихсан байчих. Одоо сайн нэгтэн хэлдэг тэр угаас нөгөө бохор одоо ингээд 4 сараас хаш нэгтэд эхлэхээр ялангуяа юм дулаарч байгаа цаг хугацаанд бол маш хэмжээний бохор хайл гисэх те. Тэр гиссэн бохороос үүдэлтэйгээр ням бактерид ихтгээс хавуулаад маш олон асуудлууд байгаа. Эндээр бол байгалах жийлж шүлээ юм. Тодорхой чигүүрийн хавраанд бас албан талбарт гаргаад ажиллаж байгаа гэж хэлж болно гэсэн үг. Тэгэхээр энэ хот суурин газрын энэ хог хаягдлыг арилгах энэ асуудал дээр хизээнээс эхэлж байна. Тэгвэл албан талбарын биелэлт нь тодорхой хугацаа байгаа юу? Бид нар бол улирал болгонд ямар ч асуудал нэг удаагийн юм том хэмжээний цэвэрлэгийг хийх шаардлагатай гэж харж байгаа. Ялангуяа өнөөдрийн цаг хугацаанд бол цагаан сар маань ч бас өнгөрлөө, тулаж гарлаа. Бид нар анхны цэвэрлэгээ бол одоо ингээй заашгүй хийх шаардлагатай гэж харж байгаа. 2019 онд харьцуулахад бол 2020 одоо 3 оны 1-р сард бол 20 орчим мянган жуулч ирлээ. 22-р сард бол мөн одоо яг өчтөрийн байдлаар бол 22 орчим мянган жуулч ирлээ. Бид нар энэ хотоо өөрсдөө цэвэрлэж Монгол хүн бүр өрх гэрээ үүдэн татдаг шиг тодорхой хэмжээний цэвэрлэгэн ажлуудыг хийхгүй бол болохгүй гэдэг бол бүгд л мэдчихэж байгаа. Цэвэрлэгээ хийх ёстой ажлууд Монгол хүн бүрийн сэтгэл зүрхэнд ч гэсэн одоо ер нь байх ёстой ажлууд хэл нэг шүү дээ. Гэр бүлийн цэвэрлэгтэй адилхан тийм. Тэгэхээр бид нар бол өрх гэр үүд талнаасаа гэдэг шиг бүх цэвэрлэгийг бол хийгээ явна л гэсэн юм бодлоо таах. Бид нар хэлээ 1446 тонн хаяг хог хаягдл гэдэг бол бас бага хэмжээний хог бол биш. Бид нар одоо өнөөдөр орхны өндөгөөс авахулаад яг жуулчтан гол зорчдөг хэсэг газруудаар бол бид нар энэ хог цэвэрлэх ёстой л гэж шаарч байгаа. Нөгөө талдаа хог цэвэрлэе гэж шүүмжил өрнөдгийг ойлгохгүй байгаа. Бидний хувьд бол өнөөдөр аль болох энэ хогноос салах, бохирдлоос салах те аль болох одоо хог хаягдлгүй байх, цэвэр цэвцгэр байх үнийг л хичээж ажиллах ёстой шүү дээ. Энд дээр ч гэсэн одоо мэдээж одоо юу гэдэг нь тодорхой холбогдох байгууллагууд нь ажил хийгээд байгаа үүдтэй холбоотой асуудлууд байдаг бах. Тухайн хамгийн сайн шинэс хөгсөн бодлолтой холбоотой асуудал бол байна. Энэ бол Японы менежмент явьж байгаа 15 жилийн өмнө хугацаатай. Одоо ингээд баг 2 жил өнгөрчихөж байгаа шиг байна. Бид нар 15 жилийн дараа шинэ онцны бодлыг, шинэ сөнгөсөн бодлыг бид нар ямар хэмжээтэй хүлээж авахгүй гэдэг чинь өөр асуулт нэмдэг шүү дээ. Навсаасан 15 жил ажилласан, тоо шоронтой дарагдцсан, навсаачсан, энэ тэнд юм дэлтраад унчсан ийм онцны бодлыг бид нар 15 жилийн дараа хүлээж авах юм уу? Эсвэл одооноос бид нар Монгол Улсын төр засгаас тодорхой хэмжээний тавих шаардлага тавиад энэ зэлийн өрөөнд батлагдсан тодорхой баригдсан онцны бодлыг 15 жилийн дараа шинэ мэтээр нүлээж авах юм. Тэгээ энэ дэр төр засгэл өөрсдөө анхаарна. Аялал жуулчлалын жилийн хүрээнд бол байгаль орчин аялал жуулчлалын ам аялал жуулчлалын бүхэл одоо салбар хоорондын үйлдэл холбоог хангаж ажиллаж байгаа. Тухайлх нь бол нисэх онгоцны бодлол зам төрийн хөгжлийн яамны харьяаштай ерөнхий нисэх газрын харьяаштай та нар юу хийж байгаа гэх мэтчлэнгийн хандлагуудыг харналаа. Аялал жуулчлал онгоц бол аялал жуулчлалын том дэд бүтцийнэг Монгол Улс агаарын ганцхан хилтэй энэ өөрөө шинэ нисэх онгоцны бодлол байна. Өшгөө үндэ. Тэгэхээр бид нар өшгөө онгоцны бодлол дээр бол маш сайн анхаарах хэрэгтэй. Одоо өнөөдрөөс анхаарч 6 сар, 7 сар, 8 сар эд ачааллыг бид нар тэнцвэрчүүлэх ажлуудыг хийнэ. Өнөөдөр ачаа эд цаг удаж гарч ирдэг үлээ энийг бид нар аль болох хугацааг нь богинсгах ёстой. Онгоцны бодлоос гараад ирлээ. Шууд үйлчлдэг автобус нь байх ёстой. Такси нь байх ёстой.
цэвэрхэн байх ёстой. Энэ бүх шаардлагыг бид бол тавьдаг зарчмаараа тавиад л явна. Энэ бол дотоодын гэрээ, концессийн гэрээ юмны хатаагүй тодорхой хувийн өвчлөл бол тавих ёстой шаардлагын хувийн өвчлөл тавиад явах ёстой. 50-49 хувьтай 49% Монголын тал, 51% нь бол Японы талд байдаг. Ийм иншментийн гэрээтэй хувийн өвчлөлд ажиллаж байгаа юм газар шүү дээ. Тэгэхээр бид нар нөгөө талдаа аж ахуй нэгж маань ажиллаж байгаа учраас аж ахуй нэгжүүдэд тодорхой тавих ёстой шаардлагуудыг төр засгийн хүрээнд тавиад л явах ёстой. А энэ бол бидний зайшгүй хийх ёстой ажлууд юм аа л нэг. За таны албан талбарын үр дүнг хэр харж байна та? Яаж харж байна? Одоо тэгээ сарын дараа л харъя. Аа. Тий. За баярлалаа. За баярлалаа.